Бэрмээр. Түрүүн намайг түргээн хэллэг хэлсэн гээд. Үгүй, зүгээр л хэлсэн байхгүй юу? Тэр чи түргээн хэллэг гэдэг ах юм. Гэхдээ би жоохон хэл ам ойлгохдоггүй ярьсан л даа. Энэ бери би бол cherry, бид хоёр нь болохоор жимсхэн. Чи ингээд зүгээр үг хэллээ дээ чи. Энэ удаагийн бичлэгээр бид хоёр Бид хоёр хардаа ингээд. Бид хоёр хоёулаа бид нэрстэйгээ энэ хар яа. Blackpink. За, уцаараач. Би Baby Monster дэмждэг би дөө. Blackpink. Над нүд. Black. А, энэ удаагийн бичлэгээр бид хоёр юу хийж байгаа вэ гэхлээр юу хий? Юу чигээд Зүрээтэй байж магадгүй. Эдний гэрт нь нөгөө жирэмсэн ээж, тэгээд хоёр хүүхэд, тэгээд хөгшин настай эмээ байгаа болохоор. Тэгээд тэр жирэмсэн ээж байхгүй. Тэгээд эрэгтэй хүн жирэмсэн байх уу? Хоёр хүүхэд нь жирэмсэн байх уу? Хоёулаа жирэмсэн байх уу? Байна. Угаасаа ээж л жирэмсэн биш. Би жирэмсэн. Манай надад гэж. Тэгээд бид хоёр орцсон гэж болохоор жоохон зүүрээтэй ч магадгүй. Үгсэндээ надад муу хараад байгаа. Аа, нэ. Дараа ингээд сургуульдаа хамгийн ааштай нь хамгийн тийм муухай харцтай нь үгүй тийм намайг уурлуулах юм бол бүр ингээд би харцаараа зүгээр нүдийг цохлоо хийчин заа юу. Чи нэг дээр бүр ингэчээч үү. Чи надад камеранд хийхгүй шүү дээ. Хамгийн ааштай, хамгийн чанга өрөлдөг нь би байхгүй юу. Тэгээд манай ангийн хүүхдүүд намайг аймар чарладаг гэдэг намайг мяалаад идэв юм аа. Гэхдээ зүгээр би өөдөөс нь чанга чанга орилоод бүр улам чихийг нь дүлийрүүлээ хийж юм. Чи улам гэрэлтүүлээд байгаа юм. Аа, ингэж гоё харагдчих шүү. Чи надад бичлэг хийж байгаа үсттэй. Би орохоор боллоо. Намайг муухай энд цагаан байсан муухай хар болж. Эффект хийж байна. Одоо бид хоёр юу хийх вэ гэхлээр бүр ерөөсөө юу ч хийх тийм санаа манаа алга байна. Тэг чи 3 минут хийчих шиг. Аа, бид хоёр одоо яг юугаа хийгээд ингээд орчиндөө балуугаа хийгээд суугаад байгаа вэ гэхлээр вэ штэ. Үндсэн тоглол влог гэж байна. Үнэхээр заван нартай та нарын хамт л энд хийж шүү. I love you. Хамгийн тэнэг нь штэ хөө энийг хар даа. Ийм ингээд бичиг манай энийг найзууд ингээд God is gay гэж бичсэн. За, хамгийн тэнэг нь үн би камера эргүүлж харуулмаар байна. God гей шүгөө. Гей. Энэ аль чи нанаас хоолтой. Би наа чи би бичлэг юу харуулах гэдэг шүү дээ. Ингээд God is God. Хоёулаа буцаад найз сайн. Чи ингээд. Би маргааш бид хоёр маргааш Day in my life хийх. Бас Grand Flag орно. Чи би орно. Гэхдээ Би хамт орно. Гэхдээ ер нь бол бид хоёр хамт орно л доо. Чи хамт явах юм гэдгийг. Хайдана. Маргааш анаа маань ингээд миний ингээд топ хусаад авсан байхгүй юу? Харин миний топ хайгаад чи анийн авсан гэж авсан за. Байж. Аа, энэ нэр болохоор жоохон ингээд хоолой хараа муу байдаг болохоор шил зүүж байгаа. Би болохоор энэ зүгээр гоёлын тийм дэлгэцнээс хамгаалдаг шил шүү. За, битгий буруугаар ойлгоорой. Би яг чухал юм хэлж байгаа чи. Наа топ чи юу чухал гэдэг. Би өөр юм хэлэх гээд байна. Одоо ингээд топ миний ингээд топ угсаад авсан байхгүй. Тэгээд би тэр топоо эргүүлж авахын тулд хэлсэн гэсэн чи юу топ юу топ гээд аймар олон л монголдоо талаар би авсан гэж хэлчихэд топ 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 гэдэг байгаа байхгүй. Тэгсэн чинь юу топ юм гэж хатсан чинь ядаргаатай сонь сонь юм хэлсэн. Намайг орол та яах гээд байгаа юм бэ? Би тэгээд маргааш нь Би бичлээ. Хэзээ нэг хэзээ илээ аа тийм өчигдөр. Аа, тэгвэл би нөгөө маргааш та надад авчирч гэсэхгүй бол надад тэр намайг дагуулж яв гэсэн. Ийш тийшээ дагуулж явъя гадуур. Тэгсэн чинь аймар нэг заяа манай энэ маань миний топыг авчирч юусоо өгөхгүй байгаа. Тэгэд би аймархан за тэгвэл намайг яах юм бол ингээд авчир мавчир гээд би хэлсэн байхгүй юу. Тэгсэн чинь аймар уурлаад энэ топ хэзээ ингээд тэгээд тэгвэл намайг гадуур авч гараадахаа гэж хэлсэн чинь за тэгээ гээд хэлсэн байхгүй. Чи хэзээ намайг гадуур авч гарах юм бэ гэсэн чинь мадахгүй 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 гэд хэзээ цалин чи хэлээ. Мадахгүй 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 гэдэг чинь би уурласантай болоод тэгвэл би маргааш танай ажил дээр очъё. Би сабар дээр чи та намайг замаасаа ирээд аваадах гэж хэлсэн чи за тэгээ 12 гэдэг гэрээсээ гар гээд тэгээд энэ намайг сабар бол хүргэж өгнө. Энэ нүд аймар тэнэг байгаа. Энэ шүү. Чамайг заадаг. Ээж. Яасан? Дэлгүүр Зүбэнэгийн Байж байгаа. ээж гэж байна. Дэлгүүр нөгөө юуны Жинхэнэ аймар хөөрхөн байгаа зү. Юуныхаа харалтай Энэ манай аниагийн нэр за. Ану гээд энэ овг нь. Өөр. Чи яагаад ингэж энэнийхээ харалтай бариад байгаа? Би энэ ч ингэж барьж байгаа зү. Энэ ч ингэж барьж байгаа зү. Чөтгөр би ингэж аймар мяа бичлэг хийсэн байлээ. Манай гэрийн хүмүүс учраас. Тэгээд дараа маргаашийн бичлэгээр уулзцгаая. Маргаашийн бичлэгээр уулзцгаая. Бо баяртай. Бо.